цардахлын болоод одоо үүсэт байгаа нөхцөл байдлаас шалтгаалan Монгол улс хойд хөрштөгөө худалдаа эдийн засаг хамтын ажиллагаагаа хэрхэн үргэлжлүүлэх талаар тодорхойгүй нөхцөл байдал үүссэн. Тэгвэл энэ удаад Орсын холбооны улсын Красноярск мужтай хамтарсан бизнес форум боллоо. Агарын тээврийн асуудалч энэ үеэр хөндөгдсөн байна. Олон улсын хэмжээнд цардахлын үе ялжуулчлаа сэргийх тал дээр анхаарал ажиллаж байна. Тиймээс Монгол улсын тухайд хойд хөрш тэр дундаа өнөөдөр асуудал нь сөхөгдсөн Красноярск руу нислэх боломжийг хамтран ажиллаж эхэлжээ. Ингэхдээ тогтмол их хуваарт нислэхээс илүүтэй аяллийн газруудад төвшигэлсэн захиалга нислэхийг илүүд үзэж байна. Чартер нислэг, захиалгын нислэг, тийм аяилжуулчлалын компьютер операторуудын захиалгаар яг ийм тогтмол нислэг, шууд нислэг гэхээсээ илүү захиалгын нислэг хийх боломж илүү нэгдэж байгаа болов уу гэж би энэ уулзалтаас харлаа. Бүс нутгуудынхаа харилцааг авч үзэхэд манай засгийн газраас хэрэгжүүлж байгаа энэ шин сэргэлтийн бодлогын хүрээнд бомбуудын асуудал хамгийн чухал байна. Бид нар бол одоо өнгөрсөн хугацаанд арахад энэ хүндрэл хэл хязгаар хаагдхад ганцхан бомбтоос хамааралтай аль талдаа ганцхан бомбтоос хамааралтай урд хойд өрштөө хамааралтай байна гэдэг асуудал бол өнөөдрийн бараа эргэлтийн хүндрэлийн асуудал дээр бол маш том цаад одоо үүсэж байна. Түүнчлэн тэтгэлэг төлбөрүүдийг хэрэгжүүлэх бизнес форум үзэглэн худалдаа зохион байгуулах хоёр улсын худалдаа эдийн засгийн хамтын ажиллагаа хийх боломжтой гэж харж байна. Краснояжскийн хязгаар мужийн захиргааны зүгээс төмөр замын төсөл хөтөлбөр дэмжлэг үзүүлэх, газрын төс олборлолт боловсруулах үйлдвэрийн чиглэлээр хамтран ажиллах аж үйлдвэрчлэлтийг хөгжүүлэх бодлогын хүрээнд оюутан солилцоо, туршлага солилцох төсөл хөтөлбөрүүдийг дэмжиж ажиллахад бэлэн байгаа гэдгээ илэрхийлсэн байна.